Авьяаслаг монголчууд шоуны тайз бол тулааны талбараас ялгаагүй. Авьяас чадвараа бүрэн дүүрэн харуулж чадсан нь тулааныг цааш үргэлжлүүлэх боломжтой. За, болж шүү. Яасан ч гурван цохилт дахиад авч болохгүй шүү дээ. Ойлгосон уу? Хоёр баазар бол хоёр цохилт авсантай адил. Тэсээрэй, тэсэн шүү. Одоо хоёр л үлдлээ. Гэхдээ энэ таны бууж өгөх шалтгаан биш. Та дөрвөн баазар аваагүй л бол цааш үргэлжлүүлэх боломжтой. Та шүүгчдээс гурван тэнцсэн гэсэн үнэлгээ авч байж дараагийн шатанд өрсөлдөх эрхтэй болно. Авьяаслаг монголчууд шоу нэвтрүүлэг тун удахгүй.